Нийслэлийн тэргүүний лаборатори 23 дугаар сургууль 320 хүүхдийн багтаамжтай өргөтгөл байртай боллоо. Ингэснээр тус сургууль хоёр ээлжинд бүрэн шилжиж байна. Шинээр ашиглалтад орж байгаа өргөтгөлд тус сургуулийн бага ангийнхан хичээллээ. Өргөтгөлийн барилга маань ашиглалтанд орсноор бид одоо хүүхдийн хичээлээс гадуур дугуйлын секц сонгон гадаад хэлний чиглэлээр хөгжих бүрэн боломжийг бол одоо ажлын 5 өдрүүдэд бол одоо үдээс хойш та бас давтах ийм боломжууд нээлттэй болж өгж байгаагаараа давуу талтай байгаа. Байгуулагдаа 62 жил болж байгаа 23 дугаар сургуулийн сурагчид 6 орны гадаад хэлийг гүнзгийрүүлэн судалдаг. Гэвч өнгөрсөн хугацаанд хичээлийн буцаагаар сургалт дуулан хичээлүүлэхэд хүндрэлтэй байдаг байсан бол энэхүү өргөтгөл барьтаа болсноор сурагчид тогтвортой орчинд ажлын өдрүүдэд гадаад хэлийг гүнзгийрүүлэн судалж сургалт хүмүүжлийн ажилд оролцох боломжоор хангагдаж байна. Би шинэ сургуультай олсонд баяртай байна. Уу арай тарахаар ингээд гэртээ очиод даалгавар хийж амжихгүй байдаг. Тэгээд эрт тарахлаар ингээд даалгавруудаа хийгээд илүү сайн сурах баха. Ингээд хүүхдүүд бидний суралцах очиж ингээд сайжирч аваад би маш их баяртай. Тийм болохоор ийм гоё сургуультай болж байгаа юм чинь би маш сайн сурна, бас маш олон амжилт гаргана. Би сурагчид найзуудаа би сурлагын өндөр амжилтыг хүсэж байна. Энэ сургуулийн захирал, нийт багш нар болон энэ сургуулийг барьж өгсөн барилгын анхны эгч нартай баярлалаа гэж хэлмээр байна. Улсын төсвийн мөнгө хэмжээтэй байдаг. Бүх сургуулийг нэг дор өргөтгөл байртай болох боломж төдийлөн байхгүй ч 2019 оны төсөвт нийслэлд 7 сургууль 20 өргөтгөл шинээр барихаар төлөвлөж байсан бол энхүү ажил хэрэг болж байна. Хүүхд багчуудаа эс эрүүл аюулгүй стандартын шаардлага хангасан орчинд сурч боловсруулах энэ чиглэлээр их олон ажил санаачилж байгаа. Тэгээ өвнө дотор нэг ажил нь 23 дугаар дунд сургуулийн маань өргөтгөлийн барилгын ажил болж байна. За миний хувьд бол энэ сонгогдсон Чингэлтэй Налаахын тойрогтой нийтдээ 10 сургууль за 6 сургууль 10 цэцэрлэгээ барилгыг шинээр болоо өргөтгөл байдлаар одоо барьж ашигланд оруулж байгаа нэг нь энэ л дээ. Улсын төсвийн хөрөнгөөр 2 тэрбум 94 сая төгрөгөнд энэ өргөтгөл баригдсан. За яамнаас мөн одоо энэ өргөтгөл зориулаад 36 сая төгрөгийн тоног төхөөрөмжөөр хангасан байгаа. 23 дугаар сургууль өнөөдрийн байдлаар 3500 орчим сурагчтай 160 орчим багш ажилчтай юм байна. Гадаад хэл гүнзгийрүүлэн судалдаг учраас гадаад харилцаагаа өргөтгөх тал дээр сургуулийн удирдлага жил бүр анхаарч байгаа гэдгийг ярьж байлаа. Солонгос, Хятад, Орос, Америк зэрэг улс орнууд руу сурах солилцооны хөтөлбөрт сурагчтай хамруулдаг юм байна. Ингэснээр гадаад хэл гүнзгийрүүлэн судалж байгаа сурагчдын ярих бичих чадвар нь илт сайжирдаг байна. Энэхүү 23 дугаар сургуулийн өмнө тулгамдж байсан маш том асуудал нэг талдаа гарч өргөтгөл байртаа болсноор хоёр ээлжинд бүрэн шилжиж байна.